Rasper beats. Шүүхийн талцаа сэтэрсэн эдэсүүд нь чамаг надаас нэг юм тэнцэн сэрхий күстэй гизүүд тэндэл чамтай учрын сэтгэлээ би тэнд чинь амжаад байж болох уу нүгэл санаагүй алтаанда үүргэж гимшин одоо нүргэсэн их бодлууд үүргэж толгой тогшин дандаа сайхан байжээ цагаан дурсам чар бараан болох хүртэл сайхан байжээ цаснаар алхаа тавар минь дуусах хүртэл сайхан байжээ анхны бүгөөс үлчээ минь нүнсэлт хүртэл сайхан байжээ анхаах унсаас үлчээ минь зураг хүртэл баггүй сохорч өгсөн ганцхан түүний талар бодлоод тархин бинь бүрэлдэн таажилшгүй түүний минь байгаа байдал тасаг өнөр таамаглал бүрийг минь эд садаг гонсон мэд түүний чанар өнгөнгөөр солигтэн тэр яг жилийн дөрөн өлөрх хөйтэн дулаан өйлн хайлн над руу гуусан нэвчин бүрэн чинэгэрэн ягэрэн намаага хамгаран урта татах үгцтэй чи Чи сайхан байжээ цагаан дурсам чаргаран болох хүртэл сайхан байжээ цаснаар алхаа тавар минь дуусах хүртэл сайхан байжээ анхны бүгөөс үлчээ минь үнсэлт хүртэл сайхан байжээ анхаах уснаас үлчээ минь зураг хүртэл сайхан байжээ цагаан дурсам чарбаран болох хүртэл сайхан байжээ цаснаар алхаа тавар минь дуусах хүртэл сайхан байжээ анхны бүгөөс үлчээ минь үнсэлт хүртэл сайхан байжээ анхаах уснаас үлчээ минь зураг хүртэл